За. Нэгдүгээр асуудал бол энэ Ховд аймагт Эрдэнэ өрний сэжигтэй авцал дээр 64 мегаваттын усан цахилгаан станц барих тухай асуудал өнгөрсөн засгийн үед нэлээд эргэж явж ирсэн. Ажлын хэсэг байгуулсан, нэлээд судалгаа тооцоо хийсэн, нэлээд хөрөнгө оруулагчтай уулзаж ярьж явсан байгаа. Энэ дээр бол нэлээд ажлууд урагшилсан гэж ойлгож байгаа. Энэ одоо байгууламжийг байгуулахтаа бас тодорхой хэмжээгээр барих, ашиглах, шилжүүлэх буюу одоо тодорхой хэмжээгээр өөрийнхөө хөрөнгийг гаргаад барьж байгуулчаад ашиглаж одоо цахилгаанаа үйлдвэрлэж борлуулж байгаад тэгээд одоо усад өгөх зарчмаар буюу тийм энэ төрлийн концессээр байгуулах боломж хэр зэрэг байгаа вэ? Энэ дээр ер нь бол ямар ажлууд хийгдсэн, ямар төлөвтэй байгаа, ямар гадны хөрөнгө оруулагч нар сонирхж байгаа талаар бас нэг мэдээллийг өгөөч. За, хоёрдугаарт нь Баруун Гурван аймаг Орос улбооны улсаас болон дөрвөний усан цахилгаан станцаас эрчим хүчээ авдаг. Тэгэхээр дөрвөний усан цахилгаан станц хуучин 32 дөргөөр эрчим хүчээ баруун бүсийн цахилгаан төвөөс сүлжээд борлуулдаг байсан. Одоо бүр 2 дөрг 26 мг болсон байх шиг байна. Тэгэхээр яг хөө энэ дээр зардлуудын эндээс төлдөг байх л та. Тэгэхээр 32 дөргөөр өгчөөд баруун бүсийн цахилгаан төвөөс сүлжээд тэрнийгээ цаашаа одоо тэр дөрвөний усан цахилгаан станц Ховдын нутаг дэвсгэр дээр байдаг. Гэтэл Баяуулгын аймаг руу 108 төргөөр өгдөг. А гэтэл тэр байгууламж нь байгаа Ховдын ард дээр цахилгаан төвөөс сүлжээл болохоор 113 төргөөр 5 төргөөр илүү өгдөг. Тэгээ дөрвөний усан цахилгаан станц эрчим хүч үйлдвэрлэхдээ нэлээд асуудал үүсгэдэг юм л да. Ялангуяа малчтай холбоотой. Хавар намар өвлийн цагт ус нь одоо тэлж хөлддөг, альс бол ус нь давтдаг. Тэрнээс нь болоод одоо малчид малаа сайн тэвэрэг ахуулж чаддгүй иймэрхүү хүнд нөхцөлүүд байдаг юм. Тийм учраас энэ дөрвөний усан цахилгаан дөрвөн ядаж одоо тэр эрчим хүчийг үйлдвэрлэж байгаа тэр дөрвөнд эрчим хүчний таата тариф өгмөр байна. Ягагтвэл тэр тухайн орнох тамдирч байгаа иргэд бас тодорхой хэмжээгээр хохирсныхаа хариуд буцаагаа тэр эрчим хүчний таата нөхцөлийг авах хэрэгтэй. 33 төргөөр эрчим хүч үйлдвэрлэлчээ буцаагаад 145 төргөөр 5 дахин өндөр үнээр цахилгаан эрчим хүч тэр одоо аж ахуй нэгжүүд нь авчин шүү дээ. Тэнд хэрвээ цахилгааны таата өөрөвлөвл нэг ядаж нэг дахин нуглаад нэг 60 хэдэн төргөөр өгчих юм бол тэнд нэлээд хэдэн үйлдвэрүүд байгуулах. Ягагтвэл цахилгаан эрчим хүчийг дагаад хямд өртгийг дагаад бас үйлдвэрлүүд дагаад явдаг юм л да. Тэр орн утгыг хөгжүүлэх тийм боломж нь байгаад байгаа. Тэгээ одоо энэ мэд цаах ингээд манай Ховдын залуу байгаа. Ядаж одоо энэ үйлдвэрлж байгаа тэр эрчим хүчийг нь ядаж Ховдтоо тэр эрд одоо дөргөндөө хямдхан хөгтлөр одоо яагаад санаачлагтай ажиллахгүй байна. Энэ дээр бас нэг жоохон нэлээд хариулт өгөөдөх. За, тэгээд эрчим хүчний хувьд бол манай Монгол бол ялангуяа одоо сэргээх эрчим хүчийг илүү сайтар хөгжүүлэх, цахилгаан эрчим хүчийг, нарны эрчим хүчийг илүү одоо өрөвтөлтэй хөгжүүлэх тэр боломж нь байгаа. Тийм учраас энэ дээрээ бас ямар сэргээх эрчим хүчний талаар ямар арга хэмжээ авч байгаа таар хариулт өгнө үү? Асууж дууслаа.